بنا بنا او سمانو غان سوختيري غان سوختومال زيا ودريم ديكورغي ودريك سايخون غروج جنو تا За бид нэслэл Улаанбаатараас удастай мэдүүлгээ дэлхийн монголчууд онлайн радиогаас тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юу нэмэн танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэх үргэе. За манай радиогоор дамжуулаад таны төрсөн өдрийг тохиолдуулан хайр тах нинжин гэр бүлээс танд зориулаад мэдүүлгээ илгээсэн байгаа юм шүү. За тэгээд хайр тахын гэр бүлээс илгээсэн мэдүүлгээг таньд дамжуулж өгье. Оршлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой өнөхөө өдрийн мэндийг юуны юм хайртай дүүдээ хүндэтгэн хүргэж байна. Миний дүү бүтээн гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэл төлж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгоны өндөр амжилт руу тэмүүлж яваарэ. Энэ амьдралын төлөө зүтгэж яваа дүүгээ хараад ах их чинь үнэхээр их бахархаж явдаг шүү. Дүүгээрээ хаанч явсан бахархаж ийм сайхан дүүтэйдээ дэндүү их баяртай явдаг. Дүүгийнхан гэр бүлд ажил амьдралдаа энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэе. Дүүдээ хязгааргүй хайртай шүү гэд дуучин найдан дөржи олсон хайраар зөөлөрдөг хорвоо химэх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Хайлрын хайлрын туулдаг чиг гилээ хайраар зөөлөрдөг хорвоо шүүдээ. Хайрлан хайрлан амдрында харанхуйг гүйгүүлсээ дүүтэл юм чиндээ. Дүүлэн дүүлэн нислээ чиг гилээ дүүгийнхээ хараас л холцсонгүй дээ. Дүүрэн дүүрэн амдрында дүнсийг үдби нотогтай юм чиндээ. Хүүхэд насны гэд хин дурсамжи цагийн урсгач сарнах биддээ. Хүний дээдэл байхаар заяасан цагаан сэтгэлтэй энхрийн дүүминдээ. Халуухан зүрхэнд дүүмэн нялхаараа. Ингүй дөөдөн айлтай дүүмсэн ээжийгээ хайрыг өвсөн юмчиндээ. Хүүхэд насны гэнэхэн дурсамжийг агийн урсгач сарнах биддээ. Хүний дээдэл байхаар заяасан цагаан сэтгэлтэй энхрийн дүүминдээ. Хүүхэд насны гэдгийн дурсамжи агийн урсгач сарнах биддээ. Бахар заяасан цагаан сэтгэлтэй энхрийн дүүминдээ. Өссөн биен эрүүл байж, эрхэлсэн ажил нь үргэлж манлайлж явах тухай, асаасан гал нь дөлөлөн бадарч, амьдрах орчин чинь жаргалаар болох тухай төгмөн. Сайхан дүүдээ хязгааргүй хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг дүүдээ хүргэе гэдэг. Хайртайхаа нинжин гэр бүлээс хамгаас хайртдуу ганс үхтэй илгээсэн мэдчилгээг дөнгөж цаг хүргэлээ. Зэрэг толбогдъё байна уу? За, мэдчилгээ нь таалагдсан болов уу танд?
За яг өнөөхөө мөчөд ахыхын гэр бүл хоёулынх нь яриаг сонсоод сууж байгаа танд хандаж хэлэх үг байгаа болоо? Аа. Ахыхын гэр бүлд хандаж хэлэх үг байгаа болоо? Аа, хоёр мэдээ өөсөө баярлалаа гэдэг та. За тэгэлгүй яхав. Таних амьдралд энэ хорвогийн хамгийн сайн сайхан мөхнийг үсэ. Амьдрал наад жаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөл бүтэмжтэй байхыг хүсэн эрой. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. За бидэнтэй холбогдсон баярлаа. Баяртай.